Эргэн дурсахуй нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт хөгжмийн зохиолч, хөгжимчин Дэмбэрлийн Жаргалсайхан өргөдөн өрлөлөө. Гобоо Жаргалсайхан нэрээрээ бусаж байгаа нараас ялагддгийм. Гобоо уу юу бишхөр хөгжим түүний эзэмшсэн хөгжмийн зэвсгэн. Тоглолтог хөгжмөөр овоглоно гэдэг түүний ямархан хөгжимчин болохыг нотолно. Үнэхээр улсын филармоны симфон найр хөгжмийн хөгжимчин дэлхийн сонгодгууд болон Орос зөвлөлтийн ба Монголын хөгжмөн зохиолчдын симфон дуур үжин жүжин хөгжмөлийн гоцлыг чадварлаг хөгжимдөж сонсогчдын сонирыг мялааж авсан нэгэн. Мэргэжлийн хөгжимчдийн улсын уралдаанд бишхүр хөгжмөөр тэргүүн байрэлж байснаас гадна намрын уян, үрээхээр, дөмөн шарг, аавмын зэрэг олон дуу бишхүр зориулсан гоцлын хөгжим найруулан тоглож ирсэн Монголын хөгжмөн зохиолчдын албаны гүшүүхэн. Ингээ түүний дурсамжаас уулзъя. Тэрэг өвлөөр хөгжмөр бол би одоо насаараа явлаа. Айрын бол надаа их юм өгсөн, их юм өгсөн. Ганцхан надад ч гэж одоо миний үед ингээ одоо тэр үеийн одоо залуучууд, одоо үеийн одоо бидүүд тэр үеийн залуучууд одоогийн одоо ахмадууд. Тэргийн ангиудын нэгтгэлүүдийн нэг урлагийн хөгжлөг явагдсан юм л да. Тэгэлэр урлагийн хөгжлөг явагдаад ингээд яасан тэгээд одоо манай тэр хөршид тэр одоо урлагийн хөгжлөгийн дээр нэгтгэл комиссууд нь хөрж ирсэн. Тэгэл би одоо яг одоо нэг калернет таар одоо би нэг дэдушка полик тэрний юуг л би тоглосон юм байгаа. Тэгэл нэг өдөр казармтай байжсэн чинь жижүүр цаг хүрчирээд шамаг юу ангийн дараа дуудаж ирэх хэлсэн. Улс төрийн орлогт дуудаж ирэх. Тэгээд яг одоо явж яваад тав хүртэл яслал тэгэл яссан чинь чамаг армийн ансамбл дээр тийшээ яваад оч. Өвлөө ятсан цагт яваад оч. Тэгэл би одоо яах вэ? Яах ч гэж юусэн мэдэхгүй тэгэл. Тэгэл тийшээ ноцсон. Тэгэл одоо яах вэ гэж яссан чил надыг. За чи энэ хөгжимчин болох нь байна шүү дээ. Чи одоо дагалтан хөгжимчин гэрэг орноч. Тэгээ надыг одоо энэ тунгалаг уян тийм балдан багш, талигаач балдан багш. Балдан багш надаа тэр калернет. Тэгээ одоо барил юм да. Тэгээ морин хоорны өөрөө морин хоор тоглолт нь бас. Тэгээ ярины шавар анх хэлж ороод. Тэгэл тэндээ би одоо дагалт хөгжмөлтөөр тэнцээд зэрэг ансамбл тавьж байгаа 1957 оны 9 сард. Бас урлагийн хөсөл явуулж байгаа бүх ард түмний хэмжээгээр урлагийн хөсөл явуулсан. Тэгээ манай ансамбл дээр бас тэгэл тэр урлагийн хөсөлгүүдийг шилгаруулалт явуулж байгаа. Тэгэл яасан нэг өдөр над яасан чинь на уран сайхны өдөр даа цэрэн дэрч багш. Чи одоо яруу тунгалаг найрал симфон өгч юм байгуулж байгаа одоо чи тийш очно гэл. Тэгэл тэнд очисон тэгэл одоо намсраач багш. Талиа гал дэрийн шагналд ардын жижиг намсраач багшийн удирдлагын доор би очисон юм байгаа мата. Яруу тунгалаг найрал симфонд очихд бол миний анх хэлтний компани юу гэдэг яхад бол компани багш ойлгож амцгаа. Тэр миний одоо тэр гофендер яхад бол миний яста яа харахгүй одоо надаа гофендер бол аавс гэж заасан би өгш байгаа юм л да. Thank you.
Тэгээд 1962 онд Дэлхийн оюутан залуучуудын их наадам Финлянд Хельсинг хотод болсон юм. Тэгээд тэрний үед нь би одоо шалгарсан юм байна. Тэгээд анх гэж одоо тэр энэ бишгүүр хөгжмийн анх гэж би тэрэнд оролцсон юм байна. Дэлхийн оюутан залуучуудын их наадам. Тэрэнд ороход бол давж замц багшийн урлагийн гавьд соёлын гавьд сэтгэлтэн давж замц багшийн хуучрын гоцлыг би бишгүүрэн дээр анх тоглож тэгээ нэг гайдны нэгдүгээр концерт гайдны тэрийг би үндэсний бишгүүр дээрээ тоглож тэгээ алтан медаль мөнгө медаль авчээсэн тиймэрхүү жоотой та тэгээ бидүүд наашига 62 оныхаа намар наашигаа ингэж буцах болсон буцаад Москвад хүрчихсэн. Москвад хүрчирээд гэнэвд Дэлхийн оюутан залуучдын их наадамд орсон алтан мөнгө медальтнууд бол баруун Европоор тоглох эрхээр олгогдсон юм байна л да. Тэгээ бид нөө тэрэнд нь би багцсан юм байна. Тэгээ баруун Европоор тоглолцоод тэгээ буцаад наашихаа өөрийнхөө их орн руу буцах гэдэг ингээд яасан. Тэгэхэд одоо энэ талигач хэнэ вэкци яв олонгой соёлын яамны сайд байсан лодо дамбуга, эвлийн төв хорооны сайд байсан пүрвж уугаа, тэгээ авийн тэмрийг хариусад нь мавгүн одоо арга төдөөд явж байсан. Тэгээ бидэл яг одоо нэг күрхүйн дээ ингэж байсан чи харин тэр бигцгүй хэн тэр бигцэн яв олонгой манай күрхүйнд орж ирээд. Миний хувьд маргаатар чи манай күрхүйнд ороод ирээрээ. Тэгээ яг одоо тэр үйлчлэн нэг бол бидэл чи ямар арих дарс бос тамхи татах биш. Тэгээ явах өөрөө бас нэг л усны дуртай. Тэгэхээр манай арми ансамблд дарам загдгаа бас явж ирсэн юм. Тэгэл манай маргаатар би тэгэл тэр өрөөнд нь ороод ингээд яасан чинь за Жаргалсайхан минийхөө юура минийхөө надад юура гэдэг байсан. Тэгээ нэг хоош явах гэж Жаргалсайхан. Юура минийхөө нэг иймэрхүү нэг үүхийг ачлаач тэгвэл өөрөө дуудаад тэгэхэд тэр бүх дараалал бүгдээрээ тэрхүү бүгд байж байгаа юм л да. Тэгээ хоёр дахь нь өгсөн юм. Нэг нь намар хоёр байт. Зевсгэнлэр сайлахны айсан Сотон хэлхээ шитлж байна Сотром байгаа бүч цэнэн шивнэ Сотром байгаа бүч цэнэн шивнэ Ашиха ирцэн хойно Улаанбаатартай ирцэн хойно одоо хөгжмийн зохиолч буюу хүүхдийн яруу найрагч усан дэндүүгээ тий бионер үнэн санайд байсан юм. Тэр л уяа багтл би хэлээд ингээд яа гэсэн чинь банер цай бийний ватад яа гэхдээ тэгэл тэр одоо энэ онцлогийн дуудаг улсын гавч онцлогод үүрээ хэрэг гэдэг дууны үгийг анхаалж бичиж тий тэгээ би хаяа нь оролдож тэгэл Тэгээ дөмөн шарах гэж хөрхөл усан дэндүүгээ өтер хоёулаа үрээ хээр дөмөн шарах гэдэг хоёр туу. Тэр нь одоо Аражиг алтан фондонд байдаг юм би тэрэнд нэг баярлт юм. Дайч нэг хөт минь гэдэг туул тэнд одоо хэлийн застай дээр анхаалж гарсан дуу хантай. Ich bin der Meinung, dass ich nicht mehr bin.
болд тэнд зусдаг байсан энэ чиг адуу малтай. Тэгээд энэ чиг ямар ч яхтаа тэгж анхаж тэр нэг ардын 2 дууны найруулга. Хэв я анхаж тэнд чи нэг гитар хөгжим дээр шүү дээ. Тэг. Тэрэн дээр нэг их цаншиж яаж байгаа л тэгээд ноотлж байгаа л. Тэгээд ерөөсөө тэр энэ төргний гол тэр ардын 2 дуу гэж би одоо найруулж. Тэг. Тэнд яасан юм. Тэр одоо чойд багшийн тэр миний ээж сайлч юм усгүй. Хоёр дуу симфони шүү дээ. Танад нь тоолсон. Тэр юм ялгаагүй бас тэнд чийвэ. Тэгж энэ хөх төргнөөс гарсан тэнд л цохогдсон. Найруулсан юм байна шүү дээ. Миний дүү одоо талигаа цэрэг ансамбл байсан одоо ойдгийн сүхвэ гэж. Тэр миний дүү л остой миний гар одоо миний гарын шавьтай хөөрхө надаа өөр остой загнуулан задуулан байж ижил хөөрхө гэж яасан байгаа. Тэгэхээр тэр мөнх усыг үжилээ хөөрхө дүү маань. Тэгвэл миний тэр дүү л остой сайхан тоолно. Тэгтгэл байсан. Тэгээд тэрээс хойш шавийн шавнырыг одоо ерөөсө олон одоо хүүхдүүд ёо тоглож байна даа. Тэгээд Төмнөгийн улаан түгийн өдөнд аяслах хөгжимчин хөгжмийн зохиолч Дэмэрлийн Жаргалсайхан өнөөч бүтээн тойрвсоор байна. Өөрөө хөөхд ац цэгээ тойруулан жаргац цугаа энэ ахмад уран бүтээлчтэй аз жаргал хүс хин хамт шин шин бүтээлээр сонсогчтойгоо уулзаж байхыг өрөөё. Манай гэр бүлийн хүнийх бол Цэдэн намын Наранц гэдэг юм байгаа. Төв аймгийн Эрдэнэ сантын уугуул. Тэгээ манай өгшин тэр аавынхаа нэг өөд усны дараа хөөрхий тэгээл. Тэгээ аавдаа зориулт нэг нэг үг хинээл гэдэгсэн. Тэгээ нэг өдөр бид нөт ихэд би хайрман ансамбл байж байсан чил. Нэг өдөр би ажлаа тарчхаар хөөрч байсан чил. Өгшөө нэг дууны нэг юм үг ингээд бичээд ингээд ясын. Болох нь болохгүй нэг үг. Тэгээ өнөөх нь би хаард байжгаа тэгээл ясан чил. Тэгээ уншаад ингээд гурван бодгийн гурвал ингээд уншлаа л да. Тэгээ ясан сэтгэл бууж гинэ. Тэгээ юу бооч нь тэгээ би томьёолж бичиж авчихаар тэгээл заа заа болгоноо л гэж яасан. Тэгээл дараагаар нь би лав усрангээр манай ариун ансамбли лав усрангээр лав усрандаа зааж өгöd. Чи нэг болохгүй юу? Урхан бурдхан аа минь Rock.
Эргэн, эргэн, санаад чирэг